хэлхийцэн зүйдрэлж гэдэг хууль байгаа шүү дээ. Тэр хууль маань бас нэг жоохон амдрал жоохон доод хязгаар нь айгүй өндөр. Тэгэхээр нөгөөдөө одоо тариалалт хийх гээд хөрөнгө мөнгө сонгуулж байхгүй тийм бас нэг банкны өндөр зээлтэй хүү рүү яваад байхыг хүсэхгүй хүмүүс те нөгөө болж өгөөд нөгөө хөнгөлтэй зээл рүү орчмоор байдаг тэр лөө орж чадахгүй хамруудж чадахгүй усад маш олон байдаг шүү. Би одоо одоохонд бол ганцаараа байдаг байхгүй юу. Тэгээ одоо ингээи 2-3 хүн ингээд өөртөө авмаар байна. Авахтаа би ингээд миний одоо байгаа хөрөнгө миний мөнгө болохоор үнэхээр хүмүүсээ хүрхгүй байна. Тийм болохоор надад материал авах тоног төхөөрөмжөө нэмэхтэй тийм шаардлагатай байгаад би одоо яг ингээд ийм хөрөлхөний чиглэлийн хөнгөлтөөр ингээд зээл нэг тийм мундаг барьцаа хөрөнгөгүйгээр тийм ээ тийм яаж авч болох тэр талаас нь л асуусан л да. Ялангуяа Сэлэнг аймаг шаамар зам дэрдсэн бол хөө амын дийлэнх нь бол газар дараал нь мал аж ахуй зөв аж ахуйгаар амжиргаагаа залгуулдаг. Гагцгүй бид нарт юу тулгамчаа нэг үл энэ борлуулалтын асуудал үнийн асуудал. Бид нар чинь нэг өөрхийн тарэлэн 5 ногоо төрдөг. Нөгөө төгөө борлуулах гэж л боо юм болд нь шүү дээ. Ерөөсөө хууль зүйн ямар ч үнц байхгүй, хэцүү үнц юу байхгүй. Нэг зах тариач захсан хэдэн хужаа ногоо зарж байгаа суд төөгдөн. Цагдаа тага нийлээд хөөнгөө. Ер нь хаанч тодд ерөөсөө тэр шүү дээ. Барс марс ч юм уу. Гэхдээ ерөөсөө дарахгүй ч гонж. Шууд төөн. Яг бид нар хавар бол үйл ажиллагаа явуулахын тулд бид зээлийн асуудал ярьдаг. Жилийн бид нэр 2.5% авч шүү дээ. Сарын. Тийм өндөр хүүтэй авч шүү дээ. Одоо 5 сая төгрөг гэдэг чинь тэгэл яваад өгнө. Тэгэхэд тэр дарга нар чинь баахан ирэл аа шүү дээ нэр 3% болгоно. Одоо бараг л гэсэн тэгэл болгосон юм байхгүй бодлаа. А жижиг дунд үйлдвэрийн зээл гэж орж ирэн тэн нь болохоор зэрэг шалгуур өндөртөө 1-дүгээрт 2-дүгээрт тэр нь дамжил болно. А одоо энэ жижиг бизнес эрхэлж байгаа одоо өрхөн үйлдвэрлэлд эрхэлж байгаа бидэнд бол энэ бодомжтой асуудал байна.